Чухал шударгаар шуурхай урдын нураатай оргил цаг мэдээллийн хөтөлбөр хийж байна. Яагаад одоо тухай бүрхэн миний функшныг цэвэрлэх ажлыг одоо хийж байгаа. Оргилны таймаас ухамсаргүй үйлдэлээс олж та яг энэ хавийн айдагууд бол хохирч байна гэдэг. Өдөрт та бүхэн дөрөн амар амгалан айлтгая. Энэ өдөр Орхон аймагт болж өнгөрсөн үйл явдлын мэдээллийг хүргэхээр чухлыг шударгаар шуурхай урган нураатай оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ эхэлж байна. Мэдээллийн хөтөлбөрт анхаарлаа хандуулна. Орхон аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчид өнөөдөр хуралдлаа. За хурлаар аймгийн гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх, хэв журам сахилах хариуцлагыг сайжруулах талаар 2018-аас 2022 онд хэрэгжүүлэх бодлогын баримт замун шагналд тодорхойлох тухай бусад гэсэн 3 асуудлыг хэлэлцсэн юм а. За үүнээс гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх, хэв журам сахилах хариуцлагыг сайжруулах талаар 2018-аас 2022 онд баримтлах бодлогыг хэлэлцэн батллаа. Хөтөлбөрийн зорилго нь иргэдийн эрх зүй мэдлэг мэдээллийг нэмэгдүүлэх замаар гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх, амар тайван аюулгүй амьдрах нөхцөлийг бүрдүүлэхэд иргэд аж ахуйн нэгж байгууллагын оролцоог хангаж гэмт хэрэг зөрчлийн шалтгаан нөхцөлийг тогтоож, тэмцэх арга замыг судлан, тэргуун туршлага технологийн дэвшлийг нэвтрүүлэх замаар гэмт хэрэг зөрчлийг бууруулахад оршиж байгаа юм а. Гарч байгаа зам тээврийн ослоос урьдчилан сэргийлэгчийг билээр бодлогын бичгээр юу тусгацсан байх гэдэг. Нэгдүгээр замын тэмдэглэгээнүүдийг сайжруулах талаар бол зорилт тулж орсон байгаа. За энэ нь бусад бодлогын бичгээр хэлэлцдэг уялдаад явна. Хоёрдугаар тэмдэглээс урьдчилан сэргийлэх зохицуулах зөвлөлтөд хамтраад хийх ажлыг бол төлөвлөсөн. Энэ дээр бол нэг шөнийн цагт гэрэлтүүлэхдээ одоо замын цагдаагийн ерөнхий газраас баталж өгсөн нэг стандартын дагуу одоо сэрэмжлүүлэх юм одоо самбаруудыг байрлуулах арга төлөвлөсөн байгаа. Энэ нь бол одоо онц аваар гардаг хар цэгүүд дээр мөн энэ самбаруудыг байрлуулна. За дээрээс нь сургуулийн цагдаа хөтөлбөрийг мөн одоо А1 зам болон хотын доторх замууд дээр сургуулийн цагдаа хөтөлбөрийг бол хэрэгжүүлээд явна гэдэг байдлаар улам эрчимжүүлж явна гэдэг байдлаар мөн тусгагдсан байна. За тэргүүлэгч Батбайлаг замын хөдөлгөөн аюулгүй байдалтай холбоотой асуултанд хариулт авлаа. Тэрээр улсын чанартай авто зам дагуу том оврын автобуснууд амрах зогсоолтой байх шаардлагатай гэдгийг хэлж байсан юм а. Том автомашин хүнд даацсан. Тэгээ энэ автобус тэгээ энэ чинь нөгөө талаараа нөгөө Эрдэнэтээр дайрын өнгөрч байгаа Хөсгөл болон Булган аймгийн том оврын автобусуудыг зогсоод Эрдэнэтэд бас тодорхой хэмжээний одоо хөрөнгө мөнгө дэлгэр авшаагаар угааж бас юм. Тэгээд ер нь бол том оврын автомашинууд зогсох талбайч байхгүй. Том оврын автобус зогсох талбай. Тийм учраас энэ бодлогын хэрэгжлийг энэ талаар тусгасан юм. За тус хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд нийт 11.6 тэрбум төгрөг шаардлагатай бөгөөд 9.8 тэрбум төгрөгийг улсын төсвөөс, за 1.8 тэрбум төгрөгийг орон нутгийн төсвөөс зарцуулна гэсэн юм а. За хөтөлбөрийн хэрэгжилт зохион байгуулалтыг Орхон аймгийн засаг даргын тамгын газрын хууль эрх зүйн хэлтээс хариуцсан. За жишээлх юм бол бид нар гэр бүлийн хүчирхийлэлтэд тэмцэх тухай хууль гэж хууль мөрдөгдөж хүчин төгөлдөг мөрдөгдөж эхлээд ингээд жил гаруй хугацаа өнгөрч байгаа. За үүнтэй холбоотойгоор 21 аймагт бол энэ хамгаалах үйлчлэгээ үзүүлэх, за гэр хохирогчийг хамгаалахтай холбоотой, хүчирхийлэл төрсэн иргэдийг хамгаалахтай холбоотой, хүчирхийлэл төрсэн хүүхдийг хамгаалахтай холбоотой энэ хамгаалах байрыг барих юм хуулийн шаардлага бол бий болж байгаа. Тэгэхээр энэ шаардлагын хүрээнд одоо хамгаалах байрыг аймгийн хэмжээнд барьж байгуулахтай холбоотой 1.2 тэрбум төгрөгийн асуудал улсын төсвийн хөрөнгө оруулалтаар шийдвэрлэхээр энэ бодлогын бичиг баримтанд орсон. За үүнтэй холбоотой мөн холбогдох саналууд бол зураг төсвөнд боловсруулагдаад холбогдох саналууд бол яамдууд руу хүргэгдсэн ингээд байж байгаа. За бодлого төлөвлөгөө батлах тухай Монгол Улсын засаг захиргаа нутаг дэвшрийн нэгжлэгний удирдлагын тухай хуулийн 20.1-7 гэмтэргээс урьдчилан сэргийлэх тухай хуулийн 7-гийн 6-гийн 1-т хэсгийг тус үндэслэн аймгийн иргэдийн төлөөлөгчтэй хурлын тэргүүлэгчдээс тогтоох нь нэг аймгийн гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх хэв журам сахилах хариуцлагыг сайжруулах талаар 2018-аас 2022 онд баримтлах бодлогыг 1-р хэрэгжүүлэх арга хэмжээний төлөвлөгөөг 2-р хавцралтаар тус баталсуугаа. 2. Бодлого төлөвлөгөөг хэрэгжүүлэх ажлыг зохион байгуул шаардлагатай зардлыг жил бүрийн эдийн засгийн нийгмийг хөгжүүлэх үндсэн чиглэл төсвийн чиглэлд гэсэн байна уу? Төсвийн төсөвт чиглэл гэд таслал төсөвт тусган батлуулж биелэлтийн авцыг жил бүрийн 4-р
багтаан аймгийн иргэдийн төлөөлөгчтэй хурлын тэргүүлэгчд танилцуулж байхыг аймгийн засаг дарга батлагт даалгасан гэсэн. Ийм тогтоолын төслөө. Тогтоолын төслөөс асуулт санал байна уу? Хөтөлбөрийг 3 зорилт 41 арга хэмжээний хүрээнд төлөвлөжээ. За 2018 оны 1-р улирлын байдлаар Орхон аймагт замын хөдөлгөөний аюулгүй байдлын зөрчил, танхаарах, гэр бүлийн хүчирхийлэл, бусдын биед халдах, мал хулгайлах зөрчил өндөр өсөлттэй бүртгэгдсэн байна. Малын хулгайн гэмт хэрэгтэй тэмцэх ажлын хүрээнд мэдээлэл авах утас ажиллуулах, малчдын нөхөрлөл холбоо байгуулах ажлыг идэвхжүүлэх, дэмжих, урамшуулах зэрэг арга хэмжээ төлөвлөсөн байна. За 3 дугаар зорилт буюу мансууруулах эм сэтгцэд нөлөөтэй бодисын хууль бусаар ашиглах, шин төрлийн гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлын хүрээнд өсвөр үеийнхний дунд үе шаттай сургалт зохион байгуулах, мэрэгчлэтнүүдийн ур чадварыг нэмэгдүүлэхээр тусгасан байна. Бид нар бол энэ гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх чиглэлээр зөвхөн хууль хүчний байгууллагын хийх ёстой ажил гэдэг байдлаар ингэж ойлгодог. Өмнөх бодлогын бичиг баримтууд бол зөвхөн яг энэ чиглэл рүү хандуулагдсан байсан бол энэ бодлогын бичиг баримтанд 3 зорилттой гэж бидгээр хэлсэн. Энэ зорилтын нэг зорилт нь бол зөвхөн гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэхэд иргэдийн оролцоо, төрийн бас байгууллагын оролцоо хэрхэн ямар байх юм бэ гэдгийг маш сайн тусгаж гаргаж ирсэн. Энэ дээр бол одоо хөршийн холбоог хөгжүүлэх асуудал гарч ирж байгаа. За энэ дээр бол одоо энэ бид нар туршиж үзсэн Баян өндөр сумтай хамтарч хөршийн холбоог 11 удамд нь хөршийн холбоо байгуулах, тэр хөршийн холбоог камерын хяналтын системд холбож өгөх энэ асуудлууд явж байгаа. Дээрээс нь бас гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг төрийн бас байгууллагатай хамтарч ажиллах чиглэлээр мөн тусгагдсан байна. Энэ дээр бол одоо арх мансууруулах бодисон донтох өвчтөй гэмт хэрэг зөрчил байнга өртдөг хүмүүсийг албан эмчилгээнд хамруулах, нийгэмшүүлэх, ажлын байраар хангах гэдэг энэ бүх асуудал бол энэ бодлогын бичиг баримтанд тусгагдсан байна. За мөн гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх, хэв журам сахилах хариуцлагыг сайжруулах талаар 2018-аас 2022 онд баримтлах бодлогыг хэлэлцэх үеэр аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Пүрэл аваг дөмөг заахын өмнөх улсын чанартай А1001 автозамын эдрэл гэмтлийг энэ 7 хоногт багтаан засварлах үүрэг даалгаврыг Орхон ад за төрийн өмчит компанид үүрэг болгосон юм а. Тэр юу гэхээр дөмөг заахын тэрний хэсэг одоо А1001 зам дээр тэр одоо юу болсон? Бөмбөг дэлгэрч. Энэ хацлаач хайцсан. Энийг одоо хийлгээ. Тэр цементийн машин, юуных нь асфалтаа гаргадаг машин тэргээд байдгийн бол тэр хамаалаггүй цементлээ дүүргэх. Цементлээ дүүргэх ёстой шүү дээ. Яагаад энийг хийхгүй? Энэ одоо бол ачин боллоо шүү. За тэрээр өмнөх тэргүүлэгчдийн хуралдаанаар өгөгдсөн үүрэг даалгавар за өнөөдрийг хүртэл биелээгүй. Тухайн замаар жижиг тэрэг байтугай том аврын автомашин хүртэл зорчиход хүндхэн нөхцөл бүрдсэн байгааг сануулсан. Хэрвээ тухайн замд осол гарсан тохиолдолд за үүрэг даалгаврыг биелүүлж ажиллаагүй. Орхон ад за төрийн өмчит компани хариуцлагыг анхаарууллаа. За мөн өнөөдөр аймгийн засаг даргын зөвлөлд хуралдлаа. За энэ хурлаар хэд хэдэн асуудал хэлэлцсэн бөгөөд за үүнээс үйлчлэлтийн бэлтгэл ажилттай холбоотойгоор за сумдын болон аймгийн аюулгүй нөөцөд бэлтгэх өвс тэжээлийн шаардлагатай санхүүжилтийг за хэрхэн шийдвэрлэх талаар хэлэлцсэн юм а. Аймаг сумдын өвс тэжээлийн аюулгүй нөөц бэлтгэхэд шаардлагатай 126.3 сая төгрөгийн хөрөнгийн их усрыг аймаг сумд өөрсдөө даахаар болж байна. За тодруулбал энэ оны өвлжилтийн бэлтгэл ажлын хүрээнд Баян өндөр жаргалан сумдууд тос бүр 5600 бодол буюу 100 тонн өвс авахд 33.6 сая төгрөг, 1500 шуудаа буюу 30 тонн хэвэг тэжээл авахд 22.5 сая төгрөг шаардлагатай юм а. Мөн Орхон аймгийн аюулгүй нөөцөд 123 мянган бодол буюу 20 тонн өвс бэлтгэхэд 73.8 сая төгрөг шаардлагатай, 3500 шуудаа буюу 20 тонн хэвэг бэлтгэхэд 52.2 сая төгрөг шаардлагатай юм а. За ингэснээр нийт өртөг 126.3 сая төгрөгийг Эрдэнэт зам буюу за болзошгүй аваарын зардлаас гаргах асуудлыг засаг даргын зөвлөлийн хурлаар оруулсан юм а. Одоо Эрдэнэт зам маань өглөг авлаггүй тэгээ тайлан гарах хэрэгтэй. Тэгээ одоо энэ 19 он дээр бол одоо зээл авж байгаа хоёр сум маань одоо хөгжлийн сан дээрээ төсөв мөнгө төлөвлөөд тэгээ Эрдэнэт зангийн зээлийг хаах байдлаа шийдвэрлэхгүй бол одоо орон нутаг дээрээс яг болзошгүй аваарын зардал дээр бол яг тийм нөхцөл байдал үүсээд тэр 24 сая төгрөгийг төлөвлөсөн юм байгаа. Тэгээ тэр хоёр сум дээр одоо хөгжлийн сан дээрээ өвсний мөнгийг төлөвлөх тийм боломж. За харин зөвлөлийн гишүүдийн саналаар тухайн зардлыг эх оны төсөвт суулгаж аймаг сум тус бүр өвс тэжээлийн зардлын ачааллаа өөрсдөө хариуцах нь зөв гэсэн шийдвэрт хүрлээ. Жил болгоно л гэж яригдж байгаа. Тэгэхээр эх оны төсөвтөр бол аймгийн засаг даргын нөөц сан дээр тавиад угсаа хуулиараа тэгэх хэрэгтэй байхгүй юу?
нөөц сан дээр тавиад энэ зайлшгүй нөхцөлд тийм ээ байгалийн гамшигын үед хэрэглэх энэ үүсдэг жилийг бэлдэх энэ асуудал тэр гамшигын тухай хуулийн дээр ч байж байгаа. Тэгэхээр жил болгон ингэж зохицуулт хийж яхаар оныхоо төсөвтөр тавиал одоо хэрэгжүүлээ явуулсан шүү. Урдлын би нэг юунуудыг харлаа л да. Босгоо аврын зардаас яг өвс тоос авч ясан юм байхгүй юм байл. Тэгэхээр ган бол дарга яг энэ саяын саналыг бол одоо яг дэмжиж байна. Зориултаасаа явуулаад аль өдөр онцгой гэмсэн юугээ бас бид нар чинь нэг юм тавиад байдаг шүү дээ. Тэнтээсээ юм уу яахгүй бол дараа нөгөө төгтөр би яаг тавьж магадгүй юм шиг харагдаад байгаа. Хоёр сум орон нутгийн хөгжлийн сан дээр өөр өөрсдийнхөө ачааллыг тавьж өг. Аймгийн нөөцийг аймгийн төсөв дээр өөрөө тавь. Болж байна уу? Нэг хоёрдугаарт нь одоо өртөө байгаа өрийн зөрүүг гаргах хэрэгтэй. Хөнгөлт эдлүүлсэн ч гэсэн бас эн чин Эрдэнэ сан өөрөө хөндлөлчихөж байгаа юм. Тийм учраас энэ оны Эрдэнэ санд төлөх ёстой зөрүүг бас тавьж өгье. Ингээд Эрдэнэ сангаа өргүү болгочоод дараа жил төсвүүдээрээ тавиад өгөхлөөр олсон орлогчин Эрдэнэ сан дээр орж ирнэ. Буцаагаад дараа жилийн төлөвлөлтөө олсон орлого дээрээ нэмэх нь хэд байх юм бэ гэд төлөвлөждөг бай. Болж байна уу? Юу 7 онд бол 17 онд авсан одоо Эрдэнэ цагаас авсан иргэн төлөвлөлтийн нөхцөлөөр авсан бол ингээд хаагдж байгаа. Тэгээд эх оныхыг бол сая цэцлэрийн зөвлөлийн хуралдаар хэллээ. Сумд аймагийнхыг тухайн оныхоо төсөвт сумдууд тухайн оныхоо төсөвт хийгээд ингээд юугаар өөрсдөө ягаад зохицуулт хийгээд яваараа гэдэг үүрэг чиглэл өгч байна. Мөн өмнөх онд Эрдэнэ сангаас эргэн төлөх нөхцөлтэйгээр зээл авч за малчтад хөнгөлөлттэй үнээр өвс тижэл олгосон. Тэгвэл жаргалан цум үнийн зөрүү болох 14 сая төгрөгийг Эрдэнэ санд өнөөдөр төлж барагдуулах болсон юм а. Дашрамт дуртахад энэ жилийн өвс тижээлийн нөөцийг бүрдүүлэхэд нэг бодол өвс 6,000 төгрөг, нэг шуудаа хийвгийг 15,000 төгрөгийн үнээр тооцоолон гаргасан байна. Дэлхийн зүүн олон улсын байгууллага Эрдэнэ нутгийн хөгжлийн хөтөлбөр нь анх 2001 онд Орхон аймагт үйл ажиллагаагаа явуулж эхэлсэн. За үүнээс хойш 17 жилийн нүрийг үзээд байна. За харин дээрх хугацаанд төсөл хөтөлбөр үйл ажиллагаагаараа дамжуулан 20,000 гаруй хүүхэд 35,000 орчим насанд хүрэгчдэд шууд бусаар хүрч ажилласан байна. Дэлхийн зүүн олон улсын байгууллагын Эрдэнэ нутгийн хөгжлийн байгууллага нь Орхон аймгийн 900 гаруй өрхөд амьдралын чанараа дээшлүүлэхэд дэмжлэг үзүүлэн 1200 орчим өрхөд газар тариалан хүлэмжийн аж ахуй эрхлэхэд 1800 гаруй өрхөд ойдол мужаан, гар урлал, туслах аж ахуй зэрэг өрхийн орлого нэмэгдүүлэх үйл ажиллагааг эхлүүлэхэд 50 гаруй хүнийг дундын хадгаламжийн бүлэг байгуулахад нь дэмжлэг оруулан ажилласнаар орон нутгийн төвшөнд ажилгүйдэл ядуурлыг бууруулахад бодиттой хувь нэмэр оруулсан гэж үзэж байгаа юм а. Мөн 20,000 хүүхэд 35,000 гаруй насанд хүрэгчдэд тусламж дэмжлэгийг үзүүлж 8,400,000 Америк долларын хөрөнгө оруулалтыг хийж хэрэгжүүлсэн байгаа юм а. Мөн дэлхийн зүүн олон улсын байгууллагын олон улсын хүүхдийн ивент тэтгэх санхүүжилтийн хөтөлбөр өнөөдрөөр хаагдж байгаа ч монголчууд өөрсдийгөө ивент тэтгэсэн хөтөлбөр үргэлжлэх үе таалга нээгдэж байгааг тус байгууллагын төлөөллүүд илэрхийлж байсан юм а. Тодорхойлбол Монгол орны өнцөг бүрээс Эрдэнэ хотын дэлхийн зүүн олон улсын байгууллагад бүртгэлтэй 270 хүүхдийг ивент тэтгэхээр болсныг мэдгдсэн юм а. Тэгэхээр миний та бүхэн хэлэхтэрс баярт мэдээ юу вэ гэвэл хэдийгээр дэлхийн зүүн олон улсын байгууллагын олон улсын хүүхэд ивент тэтгэх хөтөлбөрийн санхүүжилтийн энэхүү хөтөлбөр маань хаагдж байгаа боловч монголчуудаар ивент тэтгүүлсэн орон нутгийн иргэдээр санхүүжигдсэн тэр хөтөлбөр бас нэгдэх болсныг дуулахад таатай байна. That's exciting. Монголчууд одоо монголчуудад туслах, монголчуудад эргүүлж өгөх тэр цаг болцсон гэдэгт бол маш их итгэдэг байсан. Тэр ч утгаараа өнөөдөр Эрдэнэт энэ одоо газар амьдарч буй 270 гаруй хүүхдийг өнөөдөр Монгол орны өнцөг булан бүрээс 270 гаруй ивент тэтгэгч нар ивент тэтгэж авсан байгаа. Эрдэнэтийн гэрэлт ирээдүй болсон хүүхэд багчууд, тэдний аав ээж, гэр бүлийн гишүүд, иргэд олон нийтийг амьдарч буй орон нутгийнхаа хөгжилд бодиттой өөрчлөлт хөгжлийг авчирхад тэдний оролцоог нэмэгдүүлж, сэтгэлгээ хандлагыг өөрчлөн амьдралын зөв дадал хөвшилд сургаж, амьдарч буй орон нутаг хотынхоо хөгжилд хөв нэмрээ оруулж чадах бүтээлч идэвхтэй иргэн болоход нь бодиттой хөв нэмрийг орууллаа. 900 гаруй өрхийг орон гэртээ болгож, 1200 өрхийг газар тариалан хүлэмжний аж ахуй эхлэхэд нь 1800 гаруй өрхийг ойдол, мужаан, гар урлал, туслах аж ахуй зэрэг
өрхийн орлого нэмэгдүүлэх үйл ажиллагааг эхлүүлэхэд нь 500 гаруй хүнийг дундын хуримтлалын бүлэг байгуулахад нь дэмжлэг үзүүлэн ажилласнаар орон нутгийн түвшинд ажилгүйд ядуурлыг бууруулахад хөв нэмрээ оруулж чадсан байна. За мөн энэ үеэр дэлхийн зүүн олон улсын байгууллагын монголчуудад дэмжих хөтөлбөрт Орхон аймгаас орон нутгийн нийт иргэд Эрдэнэтийн хүнд нөхцөлд байгаа хүүхдүүдийн төлөө хийж байгаа эхний алхам гэдгийг онцлоод 50 сая төгрөг өгч хамтран ажиллахаа илэрхийлсэн юм а. Нэг жилийн дотор биднэрт үр дүнгээ өгсөн. Одоо орон нутгийн төсөвт 140 сая төгрөг өгөх гэж зогсож байна. 140 сая шүү. Электоратын өдөр маань энэ цэвэр ашгаараа 140 сая төгрөгийг орон нутгад өгч байгаа. Өнөөдөр төр дангаараа ажлын байруудыг шийдэж чадахгүй. Тэгвэл өөртөө ажлын байр гаргах гэдэг тэр хүмүүсийг дэмжиж. Тийм учраас яг энэ чиглэлээр өөртөө ажлын байр гаргах зорилготой бичиг бизнес эрхлэгчдийг бид нар дэмжиж гэж байна. Хүүгүү барьцаагүй зээлээр энэ мөнгийг олгоно. Энэ асуудалд харьцангуй дурсгалтай дэлхийн зүүн олон улсын байгууллагыг бидэртэй хамтарч ажилласаа гэж урьж байна. За цаашдаа орон нутгийн ажилгүйдлийн эсрэг эдийн засаг хүний нөөцийн потенциалыг дээшлүүлэх чиглэлд хамтарч ажиллах хүсэлтэй байгаагаа Орхон аймгийн удирдлагын зүгээс дэлхийн зүүн олон улсын байгууллагт илэрхийлсэн юм а. Тухайлбал Орхон аймгийн шинжлэх ухаан технологийн парк орон нутгийн өмчит үйлдвэрийн газрын гагнуурын электрод үйлдвэрлэж олсон цэвэр ашиг болох 140 гаруй сая төгрөгийг Эрдэнэтийн өөртөө ажлын байр гаргах хүсэлтэй иргэдэд хүүгүй барьцаагүй зээл хэлбэрээр олгохоор болсон. За тэгвэл энэхүү ажилд дэлхийн зүүн олон улсын байгууллагын туршлага дээр үндэслэн хамтарч ажиллах хүсэлтэй байгаа талаараа мэдгдлээ. Орхон аймгийн цагдаагийн газарт орон нутгийн 18 сая төгрөгийн хөрөнгө оруулалтаар 2 ширхэг санаатай маркийн автомашиныг авч өнөөдөр өглөө. За энэхүү автомашиныг аймгийн гэмт хэрэг зөрчлийг бууруулах хөдөлгөөнд эргүүлийн чиглэлд ашиглах юм а. Орхон аймгийн цагдаагийн газарт аймгийн гэмт хэрэг зөрчлийг бууруулах, илрүүлэхэд шаардлагатай автомашин техник хэрэгслийг орон нутгийн 18 сая төгрөгийн санхүүжилтээр шийдвэрлэн олголоо. За мөн бэлэн бус торгуулийн систем 11 ширхэг албан хаагчдын ингрийн камер 126, согтуурлын тандагч багч 2 ширхэгийг нийт 38 сая төгрөгөөр шийдвэрлэхээр Орхон аймгийн өмчийн албанаас худалдаа авах үйл ажиллагааг зохион байгуулж байгаа гинэ. Аймгийн засаг дарга бол аймгийн иргэдийн төлөөлчдийн хурлаас 2018 онд тус цагдаагийн газарт 18 сая төгрөгийн өртөг бүхий 2 тээврийн хэрэгслийг өнөөдөр манай дээр хүлээлгэн өглөө. Цагдаагийн газарт бүртгэлтэй бол 22 автомашин байдаг. За энэ 2 машин нэмэгдээд 24 болоод за хэв журмын тасгийн хөдөлгөөн тэргүүлд бол энэ 2 автомашин бол ашиглагдах юм аа. За өнөөдөр хүлээлгэж өгсөн 2 автомашиныг нийтийн хэв журам сахиулах, гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх хөдөлгөөн тэргүүлийн албанд ашиглах юм аа. За өмнө нь цагдаагийн газарт бүртгэлтэй 22 автомашин байсан. За үүнээс элэгдэл норм дууссан 6 автомашин байсан бөгөөд холбогдох албанаас актлах хүсэлтийг гаргасан байна. За учир нь хөдөлгөөн тэргүүл дуудлагад цагдаагийн албаны техник хэрэгсэл элэгдэл өндөр байдагтай холбоотой юм а. Цаашид 6 автомашиныг шинжлэх шаардлагатай гэдгийг тухайн байгууллагын ахлах нэгтлэн бодогч онцолж байна. Мөн энэ үеэр орон нутгийн удирдлагуудад улс орон нутгийн хөрөнгө оруулалтаар цагдаагийн байгууллагт хийсэн ажлуудыг танилцуулсан юм а. За тухайлбал өнгөрсөн онд улс орон нутгийн төсвийн 30 сая төгрөгийн хөрөнгөөр Монгол улсын хэмжээнд жишигт тооцогдох мэдүүлэг шалгах 7 өрөг засаж тогтжуулсан. Харин 2018 оны тухайд улсын төсвийн хөрөнгө оруулалтын 5.4 сая төгрөгөөр хүүхэд байцаах эрүүгийн цагдаагийн таниж олуулах 3 өрөөг засварлаж дуусжээ. Тэгэхээр Орхон аймгийн цагдаагийн газар бол энэ онд нэлээд бас хөрөнгө оруулалтын ажлуудыг хийсэн байгаа. Тухайлбал одоо яг энэ 2 өрөөний хувьд бол дуу чимээ тусгаарлалтай, гэмт хэргийн холбогдогчдын хувьд бол таньж олуулах гэсэн юм өрөө байгаа шүү дээ. Яг өрөөний онцлог шин чанарыг та бас хэлээд. За улсын төсвийн хөрөнгө оруулалтаар 5.3 сая төгрөгөөр энэ онд бол эрүүгийн цагдаагийн мөрдөгч болон хүүхдийн байцаагч нарт зориулж таньж олуулах чиглэлээр юм өрөө стандартын дагуу хийсэн байна. За энэ өрөө маань юугаар ялгаатай юм бэ гэхээр энгийн өрөөнөөс бол дуу тусгаарлагч акустик автангаар тааз хан бүгдээр энгийн одоо тусгаарлаж хийсэн байгаа. Улсын төсвөөр бол ерөнхийдөө 21 аймагт бол 2 өрөө засварлах хөрөнгөдөг бол жигж шийдэж өгсөн байгаа. За манай аймаг маань мөнгө хөрөнгө оруулалт шийдэж өгөөд за ингээд улсын 21 аймагтай байхгүйгээр манайх одоо ингээд нийтдээ 10 ийм байцаалтын өрөөтэй болчих. Гэрч болон хохирогч, ялтан сэжигчдэн эднэрийг одоо таньж олуулах чиглэлээр одоо энэ цонхоор ингээд хараад одоо
мэдүүлгээ өгч байна. За мөн тус цагдаагийн газрын эрүүлжүүлэн саатуулах байрыг 78 сая төгрөгөөр засварлан нэг хүнд ногдох метр квадратад тохирсон агаар жуулалтын систем бүхий өрөөг тогтжуулжээ. За үүгээрч зогсохгүй аймгийн хөрөнгө оруулалтын 48 сая төгрөгөөр гэр хорооллын цагдаагийн хэсгийн байрны засвар тогтчлтыг хийж албан хаагчдын ажил үргээ биелүүлэх таатай нөхцөлийг бүрдүүлжээ. За өнгөрсөн амралтын өдрүүдэд Хөвсгөл аймагт төвийн бүсийн аймагуудын хэвлэл мэдээллийн салбарынхны дунд урлаг спортын наадам болж өндөрлөлөө. За тус наадмаас Орхон аймгийн баг шилдгийн шилдгээр шалгарч шилжээ явах цомын эзэд болсон байна. За ингэснээр тус наадмыг 2020 онд Орхон аймагт зохион байгуулах эрхийг авч байгаамаа. Монголын сэтгүүлчдийн нэгдсэн эвлэлээс энэ сарын 21-ээс 23-ны өдрүүдэд Хөвсгөл аймагт төвийн бүсийн аймагуудын дунд урлаг спортын наадмыг зохион байгууллаа. Энэхүү наадамд Дархан уул, Сэлэнг, Хөтөл, Хөвсгөл, Орхон аймгийн 80 гаруй уран бүтээлчид оролцсон юм. Үүнд манай аймгийн хэвлэл мэдээллийн байгууллагын 16 ажилтан оролцож, гар бөмбөг болон шатрын төрөлд алт, сагсан бөмбөгийн төрөлд мөнгө, ширээний теннисээс хүрэл медаль хүртэж, нийлбэр дүнгээрээ тэргуун байрыг эзэлжээ. За ингээд төвийн бүсийн урлаг спортын наадам зохион байгуулагдсан. Тэгээд төвийн 5 аймгийн оролцсон. Ерөнхийдөө өрсөлдөгч нар айгуу чанга байсан. Тэмцээн маш өрсөлдөөнтэй болсон. Урлагийн наадам ч гэсэн маш ширүүн гал халуун болсон. Чиний хувьд бас бүжгэлсэн шүү дээ. Өмнө яг бүжгэлж үздэг юм уу? Өмнө нь бол бүжгэлж үзэж байгаагүй. Тэгээд яалтчгүй 11 битэр бэлдээд тэгээд ялчгүй шаардлагатай болоо тэгээд бүжгэлсэн. Харин урлагийн наадам 6 төрлөөр явагдсан бөгөөд манай аймгийн баг хамт олон гоцлол дуу, хамтлаг дууны төрөлд алт, харилцаа дуу, хамтлаг бүжиг, язгуур урлаг, уран уншлагын төрөлд тус хүрэл медалийг хүртэж нийлбэр дүнгээрээ дэд байр эзэлсэн бол тэргуун байрыг Дархан уул аймгийн баг хамт олон эзэлжээ. Тэгэхээр юуны төрөнд бас төвийн бүсийн аймгийн урлаг спортын наадамд оролцож байгаа нийт аймагуудаа бас баяр хүргэе. За манай Дархан уул аймгийн хувьд бол 45 эвлэлийн гишүүнтэй. За үүнээс бид бүхэн өнөөдрийн урлаг спортын наадамд 10 долуулаа ирлээ. За тэгээд тодорхой хэмжээ нөгөө хүний тоо заасан байсан учраас яг тэр бүрэлдэхүүнээрээ бид ирлээ. Тэг ямар ч гэсэн өчигдрийн хувьд урлагийнхаа тоглолтуудыг тоглосон. За өнөөдрийн хувьд бол спортын өчигдөр бас спорт өнөөдрөөс спортын тэмцээнүүд нь үргэлжилж байна. Ямар ч байсан ирсэн зорилго маань биелэж бид нар тодорхой хэмжээнд бас амжилт гаргалаа. Тэгээд бид бол спортын хүмүүс биш, бид бол оюуны хүмүүс. Хамгийн гол нь энэ спорт биднийг бас эвлэлд нь нэгдүүлж чадаж байна. За мөн цаашдаа уялдаа холбоог бас батжуулж байна гэж ойлгож байна. Орон нутгийн сэтгүүлчдийг итгэвчүүлсэн, за хоорондоо танилцуулсан ийм сайхан урлаг спортын наадам энэ жил бас анх удаага зохион байгуулагдаж байгаад маш их баяртай байгаа. Тэгэхээр манай хөтлийн салбар бол маш онцлогтой. Нийт одоо 24 салбар зөвлөлөөс бол маш бага гишүүнтэй. Мөн дээрээс нь энэ удаагийн урлаг спортын наадамд эсвэлэг хүрэлцэн ирсэн. Тэгсэн хэрнээ одоо урлаг спортынхаа бүх төрлүүдэд бас амжилттай оролцоод ийхүү өндөрлөж байна. Тэгээд бидний хувьд одоо цөөхөлгөнэ гэсэн хэдийч бусад одоо мэрэгжил нэг үзэг нэг нөхдөөгөө бас үнэхээр сайхан өрсөлдсөн гэж бас бодож байна. Тэгээд энэхүү наадам бод үнэхээр бас сайхан зохион байгуулагдаж байна гэж бодож байна. Юу нэг юм урлаг спортын наадам зохион байгуулагдаж байгаа ач холбогдолтой таны хувьд юу гэж ойлгож байгаа вэ? Тэгэхээр ер нь сэтгүүлчид одоо телевизийн ажилчид, уран бүтээлчид бол маш цаг наргүй за зөвхөн өөрснийхөө ажил мэргэжлийнхаа төлөө ингээд цаг наргүй ажилдаг. Аливаа нэг уралдаан тэмцээнд оролцох ч гэдэм үү, үеийн нөхдөөгөө хамтарч ингэж уялдаа холбоогоо сайжруулах ийм нөхцөл маш бага байдаг. Ялангуяа тэр дундаа орон нутгийн сэтгүүлчид. Тэгэхээр энэ бол маш одоо авууштай ийм сайхан арга хэмжээ болж байна. Мэдээж одоо өнжөөд ингээд зохион байгуулагдсан гэсэн дараагийн жилүүдэд манай үзэг нэгт нөхд маань маш амжилтаас оролцоохаа гэж бодож байна. Орхон аймгийн баг оролцсон төрөл бүртээ амжилт гаргаж байр эзэлсэн юм а. Ингэснээр урлаг спортын нийлбэр дүнгээрээ бусад аймгаа хошуучлан шилдгийн шилдгээр шалгарч шилжин явах цомын эзэд боллоо. 5 аймгийн наадамд бас амжилттай оролцож шилжин явах цом 1-р аймд орлоо. Тэгээд хамт олондоос бүгдээр баярлалаа. Тус наадмыг энэ сарын сүүлээр баруун бүсийн аймагуд 10 дугаар сард урд бүсийн аймагуудын дунд зохион байгуулна. Мөн шилдэг үзүүлбэр нэгдсэн гала тоглолт спортын тэмцээнийг 11 дугаар сард Улаанбаатар хотод зохион байгуулах юм а. Одоо энэ дараагийн хагас бүтэн сайд буюу 27, 28, 29-нд говийн бүсийн буюу дунд гов, өмнө гов, налах, Төв аймаг гэсэн 4 аймгийн бас урлаг спортын наадам болно. 10 сарын сүүлээр баруун бүс буюу одоо баруун 5 аймгийн урлаг спортын наадам бол Говь Алтай аймагт болохоор тавлагдсан байгаа. За тэгээд энэ бүхний дараагаар 11 сарда бид нар шигшээ тоглолт буюу гала тоглолтоо зохион байгуулахаар бас ингээд
шийдвэрлсэн байгаа. Тэгээд зөв мэсийн урлаг спортын наадам бол өөр тийм онцлогтой, үн цэнтэй, гал гарсан тийм дурсамж дүүрэн болсон төвийн мэсч өөрсдийн бас онцлогтой маш сайхан болж байна. Маш их сайхан дурсамжуудыг бүтээгээд буцаж байна. Тэгээд сэтгэл хангалуун байгаа. Тэгээд энэс айгүй мундаг уран бүтээлчд, мундаг спортын шилдэгүүд тодорч дараагийнхаа жишээ тоглолтод оролцох хаа гэж харж байна. Тэгээ ер нь бол орон нутгийн дэдэрхийлэгчийн хувьд бол одоо бас бүхэл одоо аймагуд бол миний одоо тийм ээ юу ажлыг одоо харж явах хэрэгтэй, хянж явах хэрэгтэй, хамтрах хэрэгтэй. Гэхдээ энэ одоо миний тал одоо илүү одоо Орхон аймаг руу харах ямар ч тийм боломжгүй. Тэгээрээс одоо манай Орхон аймгийн хэвлэл мэдээллийн ажилтнууд бол одоо 100 гаруй хэвлэл мэдээллийн ажилтнууд байдаг. Эндээс одоо шилдэг одоо 15 бишээ цаана одоо бас авьяаслаг уран бүтээлч зөндөө байсан тийм ээ. Жишээ нь одоо тий хамтлагийн дуучин мөөж гэж байж тийм ээ. Олон одоо уран бүтээлчд орох бүрэн боломжтой байсан. Эндээс шигшээд очсон. Гэхдээ манайхан бол маш сайн бэлдсэн. Би бэлтгэл ажил дээр нь ганц ч очиагүй тийм ээ. Ямар нэгэн байдлаар зөвлөгөөгөөгүй. Ерөөсөө л яг л одоо бус аймаг ямар хайдсан. Та бүхэндээ ч очиод ер нь ингээд уулзах тийм ярих тийм боломж гараагүй шүү. Тэгэхээс бол манай аймгийн уран бүтээлчд үнэхээр одоо тэнгэрлэг сайн бэлдсэн. Одоо октийн цахилгаан хөгжим хамтлаг хүртэл гарлаа шүү дээ тийм. Энэ болгоныг одоо хөгжүүлэх хэрэгтэй байна. Ер нь одоо манай хэвлэл мэдээллийн ажилтнууд цаг завтаа бөгөөд одоо байх юм бол хоорондоо эвтэй байж тийм ээ бас юм хийж чадах юм байна гэдэг л эндээс харагдлаа. Энэхүү урлаг спортын наадам нь 2 жил тутамд зохион байгуулагдах бөгөөд энэхүү 2020 онд Орхон аймагт зохион байгуулагдахаар боллоо. За 9 давхрын орон сууц хоорондын автозамын зогсоолд зорчих хэсэгт нь жолооч нар өдөр шөнөгүй автомашина байршуулдаг. За ингэснээр үүгээр зорчих жолооч нарт багагүй хүндрэл учруулдаг байна. За замын ачааллыг нэмэгдүүлдэг. За энэ талаар жолооч нар санал төсөлтөө ихээр ирүүлж байгаамаа. За тэгвэл үүнтэй холбоотойгоор дараах сурвалжлагыг бэлтгэсэн байна. Хүрэн болог багийн яг энэ хэсэг оршин суугчид ихтэйч авто зогсоолын хүрэлцээ тун муу. Нэг 9 давхар орон сууцанд 144 айл амьдардаг хэдий ч гаднаа 20 хүрэхгүй автомашины зогсоолтой. Хүн бүхэн л машин унах болсон өнөө цагт энэ тон хаанаач хүрэлцэхгүй байгааг энтхийн эргэж ярьж байна. Хүрэн болог багийн 4-р бичил хорооллын 14, 16, 18, 20 зэрэг 9 давхар байруудын орчмын автозамын зорчих хэсэгт иргэд автомашина ихээр байрлуулдаг. Үүнээс үүдэн тус замаар зорчиход баггүй хүндрэл үүсдэг лээ. Өнгөрсөн жилүүдэд тус замыг өргөтгөх, шинээр автозогсоол байгуулах зэрэг ажлуудыг аймгаас хийсэн боловч энэ нь төдийлөн үр дүнд хүрэлгүй замын ачаал хэвээр байсаар байна. Энэ талаар замын цагдаагийн газраас тодруулахад манай аймаг анх байгуулагдах үед хот төлөвлөгтөө орон сууцны хорооллуудыг нэлээд шахуу байгуулсан учраас гадна талбай болоод автозогсоол багтай. Одоогийн байдлаар зогсоолын тоог боломжийн хэрээр нэмэгдүүлээд байгаа. Давхар зогсоол хийх юм бол өөр арга байхгүй гэсэн тайлбарыг өгсөн юм. Ер нь хорооллын дотох зам дээр зорчих хэсгийн нэгдүгээр зогсыг зөвшөөрөл харуулсан алдсан байна. Нийтийн эзэмшлийн зам талбай. Энэ дээр зам үйлгэн дээр тусгаарлаад энд машин зогсно нь болохгүй гэдэг тэмдэг тавиад байх хэрэгтэй. Онцгой объект байх юм бол тийм ээ. Тийм байх юм бол тэрнээс бол энэ төр зогсох юм уу гэдэг зогсоол байгуулж болно. Тэр нь эзэмшил оршин суугч амьдарч орон сууцны хорооллох дотох зам дээр тухайн тэнд одоо зөвхөн энэ дэргэд бол мэдээж хилэм гарчлаа байдаг л да. Энэ одоо машины одоо зам дээр оршихуус өрөө тавьлаа. Нэгдүгээр нэг хаа тавьлаа гэдэг. Яг одоо энд бол өөр гадны хүмүүс орж тавих машин зогсохгүй байгаа шүү дээ. Ер нь дийлэнх нь бол тухайн дээр нэгдүгээр үнэхээр хүрэн болог багийн 4 20 23 418 16 4-20-22-гээр тэр байрнууд дундгалсан байна. Тэр байрны орчин зогсоолуудад дээр эрсдүүдэд явж тавьж байгаа. Зогсоолгүй ч гэсэн. Зогсоол хөрөлцөхгүй байгаа учраас энэ дээрээс зогсож байгаа. Зарим нэг хүмүүс бол одоо энэ дээрээс жолоож байгаа тухайн өөрөө орчин сууж байгаа байрныхаа ойролцоо зам дээр дуртай газар аваад тавьчихдаг. Тийм үү? Бус төлөвлөгөө саад болохоор ч юм уу. Нэг үл зогсоол дээр байрлуулахдаа зогсоол дээр хөндлөн дагуу. Жишээ нь 2 машин зогсох талбай дээр 1 машин хөндлөн тавьж яваад байдаг. Энэ бол маш одоо тийм бусдыг хөндлөхгүй нэг тэрэгцийн зам талбайг нийтээр л ашиглах хэрэгтэй. Ашиглахдаа жолооч хүн тэрээс эзэмшиж байгаа эзэмшигч юм бол замын хөдөлгөөний дүрмийг хандлан захиж хөдөлгөөний соёл гэж юм хүнд байх хэрэгтэй. Бусдыгаа хажуудгаа хөршөө тийм найз зөвхөн хөндлээд энэ зогсоол дээр ингээд ийм байрлалаар байрлуулвал 2 машин орчих юм байна гэдгийг бас бодож зогсох хэрэгтэй. Нэг хоёрдугаар машиныг өөрөө тэрээсээ зогсоол байрлуулахдаа бусдын одоо тэрээсийг мөрөхгүй шөрөхгүй бусдад мөргүүл шөргүүлэхгүй байх хэмжээний хоорондын болон хажуугийн зайг
одоо бодолцоод нэг хийх биш нэг баг биш хоёр машины хоорондын зайхад би энэ одоо хаалгаа чөлөөтэй онгоо хорох юм уу нэг 70 м 20 см зайд ч юм уу 70 см 70-80 см зайд зайх ингээд машин байрлуулад тэгшүүн байрлуулад ингээ гарах. Мөн зогсоолын хүрэлцээ муу орон сууцны хорооллын доторх авто замын зорчих хэсгийн 1-р игнэнд автомашин байрлуулахыг хориглоно гэсэн дүрм журам байхгүй болохоор эдгээр иргэдэд арга хэмжээ авах боломжгүй байдаг юм байна. Хоёрхан игнэтэд зам бичдэг ингээ машин тавьцтай гарахад айгүй хэцүү байгаа байхгүй юу? Ер нь бол явхад. Яг ингээ нэг машин ингээл явгууны зам дээр ингээл давнуулвал уул нь бол энэ зогсоохоо болчвол бол зүгээр л хата. Тэгж л бодож байна. Миний хувьд л одоо тэгэл энэ тэрнгүүр ирж яваал тавина шүү дээ. Тэрс энд бол машин байрлна гэсэн бол ерөөсөө тийм байхгүй шүү дээ ерөөсөө. Бүгдээрээ ингээд л замаа унуулаад тавьчихсан байна. Ийм л одоо хэцүү хүндрэлтэй асуудал байна. Энийг л одоо шийдэж өгөөч. Анх зохион байгуулахдаа бол энийг бол одоо 20 машины зогсоолтол хийсэн юм шиг байгаа юм. Одоо бол айл бүхэн бүгдээрээ нэг машины зогсоолтоо болохоор зэрэг бараг одоо 140 машины зогсоол хэрэгтэй байна л гэсэн үг энд бол. Бидний амьдралд санаж дурсах аз жаргалтай агшин их байдаг. Аз жаргал бэлгэлсэн алтраа бяцхан үрээ хүлээж байх жаргалтай өдөр хоногуд мөнхийн хайрыг гэрчлэх 20 өдөр. Хөлгүй эрдмийн далаагаар аялснаа дурсан санах мөнгөн хонхны баяр. Амжилт бүхнийг хамтдаа бүтээлцдэг хамт олон жаргалтай цовдонтой баяр гонгийн аль ч үед дэргэд байж түшиг тулгуур басан. Хайртай хүмүүс найз нөхөд энэ бүх хүмүүс бидний дурсамжтай мөнхөд байсаар байдаг. Таны энэ дурсамж бүрд хамгийн нандин оршин байдаг эрхэм хүмүүсийн бүх төрлийн гэрэл зургийг бид уран сайхнаар болгох болно. Эрдэнэт хотноо шинээр нэгдсэн Макс гэрэл зургийн студ нь жирэмсний зураг, амьд хамт олонны зураг болон өрх тусгаарлаж галах уламтай бадраах гэж байгаа хосуудтай зориулж хормын баг зөвлөлгийг танд санал болгож байна. Хормыг хийхээр төлөвлөсөн эрхэм хосууд та бүхэн хормын баг зөвлөлгийг сонгосноор студийн уран сайхны зураг, хормын үйл ажиллагааны бичлэг, хормын үйл ажиллагааны гэрэл зураг, хосуудын дурсамжид видео танилцуулгатай болох боломжтой юм. Мөн бид зургийн чанартаа илүү анхаарч бүх зургнуудтай хамгаалалтын хулга нааж өгөхөөс гадна таны угаалгасан зургнуудыг файлаар хуулж өгөх болно. Та манай студиэс зөвхөн зураг угаалгаад гаргалгүй зургандаа тохирсон жаз нэр амнуудыг сонгох боломжтой. Бид таны гэрэл зургийг тав тухтай тохилог орчинд таны хүссэн өнгө загвар хэв маягаар буулгах болно. Та биднийг зарим үйлдэлээрээ бид таны дурсамжийг хамгийн сайхнаар мөнхлөе. Хүний амьдралын хамгийн дурсамжтай агшин ой ухаанаас мартагдахч гэрэл зурганд тодоос тод үлддэг. Манай хаяг Номын телевизийн байр Макс гэрэл зургийн студ Захиалга өнгөн хотоос 7577 71 77. Энэ өдөр Орхон аймагт болж өнгөрсөн үйл явдлын мэдээллийг чухлын шударгаар шуурхаа өргөн уриатагаар Оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ танд хүрлээ. Мэдээллийн төгсгөлд ус загвар орчны шинжилгээний төвөөс ирүүлсэн хоногийн цагаагаар мэдээнд анхаарлаа хандуулно. Баяртай үзэгчтэй.